Орчээсэн UX маркетингийн бол нэг ном уншаад эсвэл одоо юу гэдэг ойр зургийн сургалтанд суугаад бол нэг сарын дотор ч юм уу нэг жилийн дотор бол маш их мэдлэг авчих болно. Гэхдээ яг UX маркетингийн тийм туршлагатай болохын тулд бол зүгээр яг мэрэгжлийн салбарын хүмүүс миний хувьд ч гэсэн тодорхой хэмжээний ингээд хугацаа өнгөрүүлснээр бол дорож 5 жил шаарддаг юм байна. Та миний одоо 2011 онд хийгдчихсэн дизайнууд, 2015 онд хийгдчихсэн дизайнууд, 2019 онд хийгдчихсэн дизайнууд, за тэгээд 2021, 22, 23 гээд сүүлийн жилүүд бол маш эрс их ойрхон хилдэг тааг анзаарч байгаа. Энэ хооронд дизайнуудын ялгаа гэдэг бол тэнгэр газар шиг ялгаатай байгаа. Тэгээд би өнөөдөр бол лаг болсон гэж хэлэхгүй. Гэхдээ ингээд ямар ч хэсэн хүнд энэ хэсгийг ингэж л харуулбал нүдэнд нь ядаргаагүй юм байна. За ямар ч хэсэн шууд ойлгомжтой өгж байгаа юм байна. Тэг судлаад явж байгаа хувьд бол яг өнөөдрийн дизайнаа бол бариад гаргаад явж байгаа. Тэрнээс өмнө бол ингээ UX маркетинг судлах, UX дизайныг судлах тэр зүйлүүдийг бол судалж эхлэегүй байхад бол ямар ч юм уу тиймэрхүү зүйлүүд төр бол ялгагдаж мэднэ. Тэгэхээр ямар ч хэлсэн та хэд маань UX-ийн талаар бол туршлагатай болоход бол дор хаяж 5 жил шаарддаг. Тэгэхээр UX гэж юу вэ? Онлын үг шүү. За одоо яг хэлэх байгаа зүйл маань. Тэгэхээр хэрэглэгчийн ашиг сонирхлыг нэн тэргуунд эрхэмлэх бизнесүүдийн бүтээгдэхүүн нь зөвхөн бизнесийн мөнгө олохын төлөө бизнесийн хэрэгцээнд тулгуурлаж бүтээгдсэн бүтээгдэхүүнүүдээс хамаагүй илүү ашигтай байдаг. Өөрөөр хэлбэл шууд утгаараа орлого ашиг бол эрс нэмэгдүүлдэг. За энэ нь өгүүлбэр юм болов уу гэж бодоод үзсэн чинь манайх чинь би та хэд өмнө өөрсдийнхөө гэр бүлийн туршлагыг ч гэсэн хуваалцаж ирсэн тийм. Манайх одоо ерөнхийдөө 2011 оноос хойш санхүүгийнхаа зардлыг бол Excel дээр хөтлж яадаг байсан. Тэгээд одоо бол мөн л адил хөтлж явж байгаа. За тэгэнгүүт энийг ингээ харьцуулаад харангууд 20 он ялангуяа яг UX-ийг өөрийнхөө одоо дизайныг нэвтрүүлснээс хойш орлоготой шууд ингээ харьцуулахад бол шууд өссөн явцсан дүр зураг ажиглагддаг. Яг шалтгаан нь бол яг энэс босно уу гэдэг 100% тайлж мэдэхгүй ч гэсэн хайрцангуй нөлөөлсөн байх гэж бодож байгаа. За тэгээд бизнес харилцагчдын тоо нэмэгдэж байгаа гэх мэтчлэнээс болоод ерөнхийдөө бол UX-тэй дизайн гэдэг бол шал өөр байгаа шүү. Юу шал өөр байдаг юм байна шүү гэдэг бас хэлхэн зүг баха. Тэгэхээр ер нь бол UX дизайн бизнесийг эрхэм зорилготой хүргэхэд за дээрэс нь хэрэглэгчийн хүсэл хэрэгцээг нэн тэргуунд хангахад зориулагдсан тийм зүйлэл гэдээ ойлгочих хэрэгтэй. Тэгэхээр UX маркетингаар мэрэгжлийн болоход туршлагатай хүмүүсийн хэлдгээр бол ерөнхийдөө сайн хэллээ шүү дээ. Дор хаяж та 5 жилийг одоо зарцуулах нэ гэж төсөөлч. Гэхдээ заавал 5 жил гээд та яг 5 жил энэ чиглэлээр одоо нүдэн гэсэн үг биш шүү дээ, тийм. Ер нь бол тэгэл ойлгочих хэрэгтэй. За тэгээд энэ 5 жил хизээнээс үүсэлтэй вэ гэхээр за анх номноос хойш 5 жил юм байна гэж ойлгож ирсэн. За сургалтанд суухад 5 жил юм байна гэж ойлгож ирсэн. 18 оноос хойш өнөөдөр хүртэл яг миний хувьд бас 5 жилийг зарцуулчихжээ. Тэгэхээр нэг бараагүй юм шиг байна л гэдэг. За тэгээ энэ бол хэрэггүй юм байна гэдээ та шууд сайжиж болохгүй. Яагаад тэгэхээр таны бизнес өөрөө хугацааны төлөвлөгөө шүү дээ. Тэгээ хугацааны төсөл шүү дээ. Тэгэхээр 5 жил нүд ирэмхийн 100 өнгөрчнөө ялчгүй. Дорож 5 жилийг та ингээд зарцуулсаар байтлаа. Энэний зах зүйтэй болчих юм байна гэдээ ойлгож